Бага насны хүүхэд үзэхийг хориглоно. Oh really нэгэ тийм үү? Аа. Бусаар охид хөвгүүдээ насанд хүрэгчдэд зориулсан гэж байна. Оо ашгүй сайн. Чөлөөт тэс. Йоо чи. Баяр үсэн Орокод бай. Нууц дүмд гэж юу гэсэн юм бэ? Одоо нийгмийн нүүр царайг дээр үеийн маягаар дүрслэх тийм тий. Такси шүү дээ. Аа, морин такси. Тийм бэ. Километр яаж тооцсон юм бол? Мориныхаа алхаагаараа. Хаашаа явах юм? 13. Аа, тийшээ явахгүй. Тэгдэг шүү дээ хүмүүс. Тийм шүү. Яг одоогийн такси Харин ингэж ийм тий. баварцсан тий. Одоогийн Такси л бол такси такси хаашаа явах хэрэгтэй шүү. За амрыг ирье. Замзал. Юу? Чи ч одоо ноёноо танихгүй байгаа юм уу? Энэ хүн чинь хошууны Дамжаа ноён шүү дээ. Үгүй өстө гол. Саяны замын цагдаа шиг гарan тий. Салаа авч өгөөд 250 мянган төгрөг хариулъя. Тэр шиг л юм болсон. Оо, за сто уучлаарай ноёдоо. За гоё. Яг л нэг одоо цагийн Тийм бэ. Тэгээ нэг дарга нарт нэг даль зүсэрдэг. Сандага. Наадахын толгойг шууд ав. За дараа ийм асуудал гаргавал өөрөө ирээрэй шүү. Одоо холд. Үгүй бүр угаасаа л ийм шүү дээ. Морин хүртэл хараа штэ тэр нүдийн аймар. Ууртай нөр. Ууртай. Сандаг маань хоёр ойролцоо юм уу? Сандага. Толгойг нь авсан уу наадахынхаа? Авсан ноёнтоо. Болцмоо. Болцмоо. Болж Йоо. ПМ гэл аваачлаа. Э хаана хөөрхөн амьтан. Согтуу ноёныг маллаж байна. Болж мөн. Аа. Юу аймар юм бэ? Чи чи одоо юундаа гөлийчөө? Бас шаардсан уу? Босс эхнэрээ бүр боссоос илүү байгаа зү тэ. Өнөөдөр Хажуу аймгаас 8 чи ирнэ гэсэн шүү. Мөнгө өгөөрэй. Өчигдөр би чамд мөнгө өгөөгүй ёстой. Үгүй тэр жаахан юм чинь дуусчих тийм байгаа үстэй. Үгүй би чамд богцдуур мөнгө өгсөн ёстой. За олон юм хуцалгүй өгөөд гуйлга чинь царайлчаад татгалзаад байх юм. Чимээгүй л да. Жинхэнэ базцсан хатан биш үү энэ чинь. Ямар аймар юм бэ. Эмэгтэйчүүд угаасаа ийм байдаг хаа тий. Ямар ч их мөнгө өгсөн дуусахгүй. Тийм ч хэрэглээ. Аваад ямар санагддаг шээ. Чи надад нэг богцтой мөнгө өгдөг өгвөл яасан юм? Ер нь нэмж хатаа авна. Яа, том хатан яах вэ доо? Дургүй байх л бах та. Яа. Энэ бүр яг үнэ алаа байгаа бүр. Энэ юу нарийн бичиг юм уу? Туслах юм уу? Туслах нь л байхгүй. Энэ яг л нэг дарганы ажлын нэг амжуулдаг нэг бүх арын дааж идэг нэг хүн байдаг тий. Яг л бүх юмыг л хийж идэг ерөөсөө сайн муу сайхан муухай бүх зүйл нь холилдог тий. Тэгэл энэ нэг мөрөөл алнаа тий. Чи нэг гайгүй юм болоод байгаа ч юу. За тэгээ тэгээ. Би одоо яваад үзээдэх ёо. Тэг тэг. Олоотгооч хөө гэл ололчдөг. Хаа амар зүгээр ээ. Өө тэгээ тэгээд. За ямар мал хувь шиг юм бол үзээдэх яаж шиг. Эхнэрүүд нь хуцалгүй мөнгө өг гэж олохгүй нэ штэ. Өөр эхнэр явчих юм байна тий. Ямархуу байвал зүгээр үү? За. За ингээ. Ямар ч байсан юм гоё. Час. Ийм гоё. Алим шиг юм улаан газартай. Чи алт. Тэгээ одоо энэ чинь нөгөө эхнэртээ хатандаа мөнгө өгч чадахгүй юм чинь нөгөө залууд нь залуунд бүр их мөнгө нэх нь үсттэй. Тийм шүү. Тэгэхээр чи бүр боож юм дахиад авах юм ааш. Өмнөхөд хэлэхгүй мөнгө өгч хэлэхгүй. Хоёр хүн чадлаа юу? Харин тий. Эдийн засгийн тооцоогүй нөхөр байна те. Харин тий. Ингээл мус ярьчуд. Хөгшрөөд ирэхээр нь мөн эхнэрийг илүү харж билүү долоох гэтэл. Юу яг дулмааг ингээд хөхөн ингээд бүслэгийн дээр байдаг та. Тэр ингээ одоо. Гоё ингээд хөхнийх нь толгой нь цээжин дээр байвал гоё юм аа. Бүсдгийн дээр. Би юм унжид энэ тоо Хошир болсон байж. Хүн хойшуур урт аймар урт хуушуур. Яг гоё аяг шиг аа. Даварцсан юм бэ энэ мó одоо. Бүслэгийн дээр нь яагаад бүслэгийн дээр очсон юм? Хүүхч байхад хөхүүлэл нь чи хүүхдэл нь унжиж юм байгаа зү. Тийм. Өөрийнх нь дээр унжиж идэв юм. Тийм өөрийн авгаа хөгшөрсөн юм байна л да. Тийм бэ. За өөрийгөө танилцуул. Хаанаас ирсэн хэм бэ? Ямар хэргээр ирсэн? Тэр гоё хийцэн юм шиг харин. Хөөрхөн хийцэн юм тий. Йоо, энэний Facebook уралдаан яваад шүү дээ. Өөрийнх нь дүрийг мөнхлөх боломжтой гээд тэндний яасан чинь түрүүлээгүй шүү дээ. Орцсон байсан бас таа гэж солиорч байгаа. За ноёнт минь. Өвгөн миний алдар уудам. Хамаг Монголын хамгийн хүйтэн цэгээс ирсэн бөлгөө. Хэрэг зориг гэвэл танд нэгэн сэрэмжлүүлгийг хэлэхээр ирлээ. За айлтга айлтга. Өвөл айсвэ. Энэ ч одоо Game of Thrones. Энэ Game of Thrones юм уу? World of Warcraft юм уу? Энэ чинь Warcraft дээр нэг ингэж идэг үстэй. Game of Thrones. Rocket би өөрөө энэ нөгөө нэг юуны Game of Thrones улаан Felix. Тэгэхээр бас тэгээ зохиолн дотор оруулахаа мэдж байгаа юм. Оо, өвөл айсвэг мэдэж гэнэ үү гэж байна. Ноён мөн авгай солиод дарих муугаад явах хооронд. Өвөл айсан. Энэ хадлан бэлчээрээ бэлдээгүй байхгүй. Одоо манай байгаа байдал чи үхэл сонссон. Яг л одоо ийм байдалтай шүү дээ. Өвөл айсан гэсэн чинь. Импортоор үсээ авч. Мм? Юу гинүү? Өвөл айсвэ. Өвөл яасан? А тэгээ өвөл яасан гэдэг нэртэй юм биш энэ анги нь. Утаа айсвэ. Улаанбаатар дутаа айсвэ. Өвөл айсвэ. Өвөл яг хаашаа айсвэ юм бэ? Тэгээд булган дахаа нөмөр. Хөө бөглөрлөө хөгшин ноён. Йоо. Өвөл ирж байна. Малд гуугаа юмаа бэлдээл гэж. Ой бүтэхгүй нэ. На үгнэ аваа гарга. Галзуурч. Өвөл айсвэ! Өвөл айсвэ! Йоо ямар аймшиг кино шиг утаа ирж байна л гэдэг. За одоо үл одоо зод болно нөгөө чи. Нөгөө тэгнэ хэдэд байхад Бидний дээр яг ийм юм суужаа тий. Хоёр эхнэртэй хууль батлах га өвөл болж байгаа юм. Энэ ханиад түрүү дууршны хатхаар явчих юм биш үү энэ ноёнт нь. Оо. Оо сандаг. За яасан хөө? За ноёнт олсон шүү, олсон. Оо ашгүй дээ. За тэгээ ямар хөө юм байна? За одоохон. Би бүр зургийг нь зуруулад авчирсан. Хар даа та. Э бурхан. Аа. Оо. Аа нэ но. Фу. Өдөр хазар бацар. Аа тасаа гартай байна энэ. Гэхдээ ноёнтоо нэг асуудал байна. Тасаа гартай. Миний тасаа гартай шүү чи. Яа на энэ зарим нэг хүмүүсийг шууд харагдуулж чинь тий. Нүд нь. Байгаагаа яаж чадахгүй жижүү илүү юм шиг унтсан. Ингэж шүүрс алддаг юм байна л та тий. За энэ доор хараа ноёнтоо. Найз залуутай юм байна. Энэ Relationship. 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 Facebook-ээс дата авчихсан шүү. Наа тэр хэн хамаатай. Худалдаад л авчин шүү дээ. Яг нөгөө нийгмийг одоо иймэрхүү эртний юу аргаар ингэ шүүмжлэх бас зүгээр л дээ. Тийм л юм л та. Тэгж шүүмжилж лээ нугас тий. Тийм. Юм бүх юмыг мөнгөөр авч болдог гэдгийг тий. Э бөөцөгт. Өвөл айсан. Аа явцсан. Утаа. Яа. Угалз байна гэж харсан чи утаа байдаг. Одоо гэр лүүгээ хүүгээд яах вэ? Яана яана. Утаа юм уу? Оо, утаа байна штэ. Яана хүүхэдтэй. Ээж нь байхгүй утаа ороод ирсэн. Чаавасаа. Хамаг ажил нь задраад энэ утаа мутаа бүх юм задраад өвөл мүл ирэх гээд байгаа чинь авгаад удаад байгаа юм байхгүй. Е хүү. Яасан бэ? Өө хөөрхий. Яаж чадах юм бэ? Ингэнэ ноёнтоо. Хатан хаан Цэцэн болон эмэгтэйчүүдийн эрхийг хамгаалах байгууллага нар хамтран нэг өрхөд нэгээс дээш эхнэр авч болохгүй ба эмэгтэй хүмүүсийг эд бараа мэт үзэхийг хориглосон тогтоол гаргалаа гэнэ. Оо. Да. Тийм аймар. Да гэдэг нь гоё байгаа юм дуулдаг нь. Аа. Тэгээ ааш. Эхнэрийн тогтоол энэнийхээс илүү хүчинтэй юм уу? Дуулаа яваад. Тийм. Гадаа гараа гуниглаж байна. Сэтгэл санаагаар унаад байна. Тэрээ тоолоо. Өөрөө хоёр эхнэр авчиж Чи гараа гарааж байгаа шууд дуулаа яваа. Тиймсээр. Энэ дараагийн анги тэр яах вэ? Яа. Сайн болохгүй л тэг нэг юм хийх. Эхнэр эхнэртэй. Дараагийн анги дээр нөгөө хүүхнээ авчирч яал тэгэл. Эхнэрээсээ ямар ч байсан салах гээд үзэж тарах юм байна л та манай хүн. Эхнэр нь салахгүй шүү дээ. Яаж салах юм аймаар. Өөртөө хэлж лээ шүү. 6 дугаар ангиас хойш бүр гоё болж байгаа л. Ийм куклан киногоор гоё шүүмжлээд байвал гоё юм шиг арай. Хүмүүсийн сэтгэл зүйд арай зөв нөлөөлөд. Ямар аймар ноён бэ те. Яанда. Ийм Тэр хүн бай. нөгөө энд гэхдээ Rocket Band сэтгэхүй аягүй өөр тий. Тий. Яг юм дээр үеийн Монгол стилээр одоо яг байгааг нь харуулаад. Тэгээ юм новшин амьдралыг нь үг хэллэгээр ч гэсэн гаргаад байгаа.